Сайн байцгаана уу эрхэм мөндөс үзэгчдээ. Игэл 22 нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Энэ удаагийн дугаартаа бид Монгол Ардын Хувьсгалт намын дэд дарга Гамбатар хоог ураад байна. За тэгэхээр бидний урилгыг хүлээж авчирсан баярлалаа. Айх баярлалаа өрсөнд. За тэгэхээр энд ураад юу ярих гэсэн бэ гэхээр одоо улсын хурал дээр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн тухай асуудал хэрэгдэж байгаа. Намрын чуулганд орохоор төлөвлөгөөнд орцсон байгаа. За гадуурч гэсэн хэвлэл мэдээллийн хэрэгслэр одоо энэ тухай мэтгэлцээ яриануд их явагдчихэв. Энэ талаар одоо таны байр суурийг бас сонсъё гэж үзсэн. Тэгэад юуны өмнө ер нь үндсэн хууль гэдэг маань юу юм бэ гэдгээс хоёлоо нэг яриа гаргахлуул зүгээр юм болох гэж бодож байна. Тэгье. Үндсэн хуулийг яг одоо барууны тэр заадаг хүмүүсийнх нь одоо үгэн дотор ганцхан үгээр тайлбардаг. Энэ бол либерти гэдэг. Үндсэн хууль бол либертигийн тухай ойлголт юм аа л гэдэг. Либерти гэдэг нь юу вэ? Либерти гэдгийг маш олон хүмүүс одоо эрх чөлөө гэж ойлгоод байдаг. Freedom гэдэг. Одоо би англи үг хэлж байгааг минь зөвөр ойлгоор яг гэвэл энийг орчуулахад их хүнд үг. Одоо буруугаар орчуулад байдаг. Liberty гэдэг бол яг утга нь эрх чөлөө биш. Эрх чөлөөг боомлох гэсэн үг. Lib гэдэг liberation гэдэг бол чөлөөлөх. Erti гэдэг дагуур залгахлаар зэрэг одоо энэ анагаах ухааны хэллэг латин гаралтай үг л дээ. Хүмүүс мэдчихэе. Боомлох гэсэн үг. Liberty гэдэг бол эрх чөлөөг боомлно гэсэн үг. Үндсэн хууль гэдэг бол даварсан дарга нарын эрх чөлөөг боомлно гэсэн үг. Үндсэн хуулийн хамгийн том онцлог бол дарга нарт зориулсан хууль. Эрх ашиг эрх мэдлэгтнүүдэд зориулсан хууль. Монгол орон яагаад ийм хэцүү нөхцөлд ингэж одоо дороо байгаа юм бэ гэвэл олхын дээдэр олж байгаа монголчууд. Уул урхаагаас хөдөө аж ахуйгаас олхын дээдэр олж байгаа хитгэн хүмүүсийн шунлыг бид гүйцэлтүүлж чадахгүй байгаа. Тэгэхээр үндсэн хуулийг үндсэндээ даяараа одоо ярих цаг болсон. Тэгтээ өнөөдөр улсын хурлын ярьдаг шиг нэг юм тийм нэг косметикийн засвар хийж болохгүй. Тавчгандаа таны асуултанд хариулахад үндсэн хууль бол сайд дарга нарт зориулсан хууль. Улсын хурлаар 450 орчим хууль батлсан. Одоо Монголд хэрэгжиж байгаа хууль гэвэл 450-аад хууль гэж явж байгаа. Одоо өдөр болгонд хууль батлагдан өдөр болгонд хууль цуцлагдан тэгээд 450-аад гэж одоо тоомлж хэлж байгаа. Тэр бол гурван багц байгаа. Иргэний хууль, одоо эрүүгийн хууль, захиргааны хууль. Энэ дотор өмчийн асуудал, газрын харилцааны асуудал, боловсролын асуудал, усны асуудал, бэлчээрийн асуудал, энэ телевизийн асуудал бүгд орно. Тэгэхээр таны ярьсан утгагүйгээр утгах юм бол дарга нарт зориулсан хууль гэдэг илчлээ л та. Тэгэхээр дарга нарын төлөө юм шиг сонсогдож байна л та. Гэтэл эн чинь ард түмэн дарга нарын хүрээ хязгаарыг зааж өгөх ёстой хууль юм биш үү? Энэ өөрөөр хэлбэл тоглоомын дүрм байх ёстой юм шүү. Өөрөөр хэлбэл өнөөдөр дарга нар хуульгүй болцсон. Өнөөдөр сайд дарга нар хуульгүй дураараа оюут толгойг дээрэмдэж болно. Тэд сайд дарга нар хуульгүй дураараа банкны хүү нэмж одоо ард түмнээ мөнгө хүлэхэд тэдэнд хууль байхгүй. Дарга нарын ихтэй сургууль, дарга нарын банк одоо ард нь байдаг банкуд ард түмнийг хуульгүй дээрэмдэж болно. Өнөөдөр улсын их хурлаар банкуудад зориулж 685 тэрбум төгрөгийг банкуудад одоо гаргаж өгч байна шүү дээ. Шалтгаан нэг энэтэй л дээ. Тэгэхээр сайд дарга нар улсын их хурлын гишүүд өнөөдөр хууль байхгүй. Тэдэнд үйлчлэлдэг хариуцлага тооцдог хууль байхгүй. Ард түмэнд үйлчлэлдэг хууль бол сайн хэрэгждэг. Эрүүгийн хэрэг хэвэл яаж хэд банцдах уу, хэд бараохоох уу гэдэг бол хуультай. 450 хуультай. Тэд уул уурхай лиценз болон одоо гадныханд үйлчлэлсэн хууль зөрчил хуульгүй. Тэгэ товчхондоо хуульгүй дор хулгай, мэдлэггүй дор боол гэж одоо Эрдэнэ сан одоо хэлсэн үг байна л да. Яг энэ Монголд хэрэгжиж байгаа. Өөрөөр хэлбэл сайд дарга нарт хууль үйлчлэлдэггүй. Тэгэхээр танаа намаас бол одоо шиг үндсэн хуулийн өөр нэгэн төсөл гаргацсан байгаа тийм. Дээд хууль гэдэг нэртэй. Тэгээд одоо ингээд хөдөө орон нутгаар ингээд яриад явж байгаа та би мэдээллийн үтсэн. Тэгэхээр энэ дээд хуулийн гол үзэл санаа нь одоо юу вэ тийм? За инквир дарга энэ хуулийг санаачилсан. Тэр л одоо Монголын ард түмэнд оюут толгой, таван толгойг нь авч өгөхийн төлөө зүтгээд оюут толгой, таван толгой дээр эзэн суухыг хүссэн манангийн бүлэглэлд одоо ер нь алуулхаа алдлаа шүү дээ.
Тэгээд одоо хэцүү нэртэй газраар одоо байгаад ингээд тэр зов зүдэрж яхад энэ хуулийн төслийг одоо бичиж санаачилсан. Тэгээд энэ дээр Оюун Баатаргаа, Шарам Дорзгоо, Гавья Туулч одоо олон шинжээчд орсон. Хамгийн гол нь ард түмэнтэйгээ хэлэлцсэн. Одоо бид гуравдахаа одоо аймагуудаар, дүүргүүдээр явж ийнийг хэлэлцсэн. Бүх иргэдтэйгээ уулзах чадахгүй байгаа л да мэдээж боломжгүй байхгүй. Харин сая бол Говь Алтай, Баян Улгий, Ховд Уфст ажиллаж агаад одоо бид яг энэ хуулиа танилцуулаад, хуультай санал аваад, хуулиа ард түмэн сурталчлаад ирж байгаа. Энэ хуулийн гол онцлог гэвэл одоо байгаа шүдгүү артсан шиг дарга нарын толгоо гэлдэг үндсэн хуулиас хуулийг бүр эрс өөрчилж, шинчилж энэ хууль шинээр гарья гэж байгаа. Одоо байгаа хуулинд нэгдүгээр гол ялгаа нь одоо ялгаа нь юу юм бэ? Одоо улсын хурлаар нэг тийм ойр зургийн юм яриад энэ гол ялгаа бол шүүгч дарга сайд дарга нарыг шүүдэг шүүгчийг ард түмэн сонгох ёстой. Одоо байгаа энэ үндсэн хууль яаж нэг бол сайд даргаыг шүүдэг шүүгчийг сайд дарга нар өөрөө сонгодог. Чононд хонь хадгалахтай адилхан. Одоо цэц гэж одоо энэ сайд дарга нарыг энэ үндсэн хуулийн чинь шүүгчийн цэц шүү дээ. Цэцийн 9 гишүүний 3-ыг нь ерөнхийлөгч сонгодог. 3-ыг нь улсын хурлын дарга одоо томилдог. Томилдог шүү бүр. Нэр гаргаад улсын хурлаар батлуулдаг. А 3-ын одоо ерөнхий сайд гаргадаг. Энэ юу гэсэн үг вэ? Дээд чүгээс улсын хурлын. Үгүй. Ерөнхий сайд ерөнхийлөгч улсын хурлын дарга. Харин үндсэн хуульд тэр 9 хүн бол энэ 3-ыг тойрсон бүлэглэлүүдийн хулгайг дарах гэж тэнд байдаг. Одоо чинь урд нь байсан ерөнхийлөгч маань Капла гэдэг хүнийг бүр хууль зөрчөөд шүүгч нь Каплаг шийдэх гээд байхад бултуулаад гаргаа явуулчлаа. Энэ үндсэн хууль дээр тэр ерөнхийлөгчийг алхаараа нам зохиж унах хэрэгтэй шүү дээ. Уг нь бол. Гэтэл тэр ерөнхийлөгч тавьсан учраас яахчих вэ? Хамгаалах хэрэгтэй, үүрэгтэй. Чи Солонгосын ерөнхийлөгч одоо ялахгүй хэрэгээр их олон жил шорон суухаар боллоо л да. Шүүгч ард түмнээс хараат учраас тэр ерөнхийлөгчөөс хараат биш учраас буруу зүйл дээр нь хариуцлага тооцч алдаж байна. Тэгэхээр одоо шүүгчийг сонгохоор шүүгч маань одоо сонгуулийн кампанит ажиллагаа л одоо нэг ерөнхийлөгчийн сонгуул шиг юм болох уу гайгүй юу? Энэ шин юм биш. Одоо шүүгчийг ба штэ би хоёр зүйл хэле энэ дээр. За. Социализмын үед шүүгчийг ард түмнээс сонгодог байсан штэ. О тийм үү? Тий. Энэ ардын хурлын депутат гэдэг сонгоод орон тухайн орон нутгийн улсуудаас бас шүүгчийг асуудаг байсан. Энэ шин зүйл биш. Хоёр дахь удаа. Одоо энэ шүүгч нарыг тэгээд чинь одоо банкуд сонгож байгаа шүү дээ. Түүлдэг компанид ажил хийгээд ард түмэнд би ингэнэгээ явж яхах нь хамаагүй дээр шүү дээ. Энэ дээр их зардал гарандаа үгүй тэгвэл шүүгч нар банкуудын төлөө ажиллаж Эрдэнтийн худалдаа хөгжлийн банкнд авч өгч байгаа тэр шүүгчийг худалдаа хөгжлийн банк тавьснараа. Өнөөдөр Монгол орон тэр чигээр юу мөнгө харамлах битгий хэл сайлын үнийг алдчихад уйлаа сууж шүү дээ. Өнөөдөр энэ тэтгэврийг яаж тавих вэ? Одоо хэдэн жилийн дараа. Энэ сургууль боловсрол, эрүүл мэндийн боловсролыг энэ мөр Эрдэнтэл авч явж байгаа шүү дээ. Дээр нь нэмэрлээд оюут толгоогоос ашигтай болгоё л гэж тэмцсэн хүнийг баахан бааллаа. Бид улам их ялна. Улам хүчтэй тэмцэн. Тэгэхээр би түрүүн нэг л зүйл хэл. Энэ хуулинд шүүгч ард түмнээс сонгогдох ёстой. Цэцгийн шүүгч нар сайд энэ нэг зүйл хэлээ. Би тойрохгүйгээр шууд хэлээ. Үндсэн хууль 76 гишүүн ерөнхийлөгч, ерөнхий сайд, их хурлын дарга дээр нь нэмээд сайд нарыг ороод дээр нь нэмээд ерөнхий шүүгчийг ордог. Энэ хэдэн хүмүүсийг л шүүх гэж энэ дээд шүүх байдаг. Юу цэц байдаг. Тэгэхээр иргэн тэнд зөвхөн гомдол гаргадаг. Харин бусад шүүхүүдэд сайд дарга нар хуулиа баталдаг. Одоо юу улсын хурл хуулиа баталдаг, сайд дарга нар хуулийг хэрэгжүүлдэг, шүүгч нар тэрийг шийтгдэг. А бүгд 3 сая иргэнд үйлчилдэг. А 3 сая иргэн гомдол гаргаж сайд дарга нарыг шүүдэг шүүхийн одоо процесс бол цэц буюу үндсэн хууль. Үүгээрээ хоёр ялгаатай. Монголд одоо үндсэн хуулийн одоо байгаа үндсэн хууль хэрэгжихгүй байгаа. Сайд дарга нар дураараа хулгай хайдаг болсон. Тэгээд үгүй чи яагаад ингэж байгаа юм? Би хуулийн хүрээнд гэдэг багхгүй. Нөгөө үндсэн хуулийн тетэнд үйлчилдэггүй тийм хуулийг батлсан. Дээр ч нэг ийм тохиолдол гарсан. Иргэн ламжаагүй гэдэг хүн байла тэ. Тий.
үндсүүлийн цэцэд их гомдол гаргана. Нэг удаа гомдол гаргасан чинь тэрнээс нь бол засгийн газар хөцөрч ирсэн. Өөрөөр хэлбэл иргэн засгийн газар хөцөрлөж шүү дээ. Яг үнэ. Лам жавга энэ одоо байгаа үндсэн хуулийг маш өрндөр хэмжээнд ард түмэнд сургалт хийлээ шүү дээ үндсэндээ. Өөрөөр хэлбэл дараа нар чинь дураараа дөрөгдөг улсууд биш ээ. Тэдэн зориулсан шүүх чинь одоо цэц шүүхэн цэц хэрэгжүүлдэг хууль нь үндсэн хууль юм а гэдгийг л одоо тодруулж гаргаж ирсэн. Үүнийг бүр нарийн сан хийхгүй бол одоо Монголд захын настай хүнээс юм уу захын залуу хүнээс Монголын хамгийн том проблем бэрхшээл юу вэ гэж асуух юм бол энэ сайд дарганаар идэж уух нь хандгүй байхтаа л гэдэг. Эднүүс одоо хандгүй байхтаа ханаа зогсоос хизээ зогсохгүй. Тэдний харин шүүдэг шүүгч ард түмнээ сонгоё. Тэр шүүдэг хуулийг нь ард түмнээр батлая. Хилцээ. Нэг ялгаа бол тийм байна. Хоёр дахь одоо гол ялгаа хүмүүсийн гол маргаан бол одоо ерөнхийлөгчийн цэцгэлтэй юу парламентийн цэцгэлтэй юу гэж л гол маргаадаг шиг байна. Энэ тал дээр одоо дээд хуулийн дээр яаж заасан? Манай энэ Монгол Ардын Хувьсгалт намаас явж байгаа энэ дээд хуулийн дээр бол ерөнхийлөгч гүйцэтгэх мэдлэлтэй байх ёстой. Маш хүчтэй байх ёстой. Одоо ингээд ерөнхийлөгч ерөнхий сайд хоёр ирэх мэдлээ булаацалтгүй байх ёстой. Ерөнхийлөгч бас ард түмнээсээ сонгогдох ёстой. Ийм байр суурийг бид барьж байгаа. Өөрөөр хэлбэл ерөнхийлөгчийн засгал. Ерөнхийлөгчийн засгал. Яагаад ерөнхийлөгчийн засгал илүү гэж бодож байна? Ерөнхийлөгчийн засгал илүү байх үндэс гэвэл ард түмнээс сонгогдож тэр ерөнхийлөгч өөрөө томоохон бүтээн байгуул, томоохон улс орны хөгжлийн гол гол хөтөлбөрүүд дээр төвлөрөх анхаарах бүрэн боломж нь бүрдэнэ. Дээр нэмээд хоёр танхимтай байхыг бид одоо санал болгож байгаа. Өөрөөр хэлбэл одоо энэ 76-гийн чинь ер нь тэгэл 20 хэдхэн хүний л худалдаад авчвал бүх юм болчих гол оюут толгойч яваал, таван толгойч явчих гал тэгэл айлгаад байдаг, байнгал зовоодог. Тэгэхээр энэ байдлаас гарахын тулд одоо энэ шин юм биш шүү дээ. 1921 оноос ч өмнө манай одоо Богдын засгийн газрын үед бол доод танхим, одоо ноёдын танхим, дээд танхим гэдэг гэсэн тийм хэлц өгнүүд явдаг байсан. Түүнтэй адилхан Ардын их хурлын депутатууд гэдэгтэй адилхан сум болгоноос, баг болгоноос нэг нэг хүн ирж жилдээ нэгээс хоёр удаа хуралдаж төсвөө баталж энэ одоо улсын баг хурал гэж ярьдیں۔ да одоо энэ улсын их хурал шиг энэ хуулийн байгуулгатаа бол хяналт тавьдаг байх хэрэгтэй. Энийг бид одоо энэ одоо дээд танхим гэсэн үг үү? Дээд танхим. Доод танхимын хувьд бүрэлдэхүүний хувьд одоо ямар вэ? Дөрв бүрэлдэхүүний хувьд бол зөвхөн ард түмэн сонгох хэрэгтэй. Өөрөөр хэлбэл ер нь ардчил гэж юу юм бэ гэдэг үг их сонин үг шүү дээ. Ардчилал гэдэг ингээд нэг тийм хиллэг яриад байна. Яг ярих юм бол ардаар засаглах гэсэн үг. Ардаар засаглах гэсэн үг. Демокраси гэдэг үг нь өөрөө ардаар засаглах гэсэн үг. Тэгэхээр ардаар одоо яг бид ардаар засаглаж байна уу? Энэ засгийн газар улсын их хурлыг хідэн биллионер гэр бүлүүд удирддаг. Хідэн банкуудын удирдлагууд өнөөдөр хуулаа одоо захиалж улсын их хурлаар батлуулдаг. Рио Тинто өнөөдөр ерөнхий сайдыг халах уу, солих уу, дараагийн ерөнхий сайдд нь бол манай Рио Тинтогийн хүн байх болно гэж олон улсын хэвлэл мэдээлэлдэр бүр нээлттэй мэдээлж шүү дээ. Тэгэд энэ улсын их хурл нь болохоор гаднаас мөнгө зээлдгэл нэг засгийн газарт ажил болцсон. Тэгэхээр энэ хүмүүс ардаар засаглуулдаг ард түмний засгийн газар, хэдэн тэрбумтны засгийн газар биш, ард түмний засгийн газар байхын тулд ардын их хурл гэж ард түмнээ сонгогдсон тэр хурл улсын их хурл одоогийн байгаа энэ одоо хууль тогтоох байгууллагыг хямдаг, чиглүүлдэг, даалгавраа өгдөг байхыг бид хүсэж байгаа. Энэ бол Америкчс одоо тийм л байгаа шүү дээ. Одоо энэ Конгресс, Сенат гэж хоёр хуваагдаж байгаа. Одоо нөгөө одоогийн нөгөө нэмэлт өөрчлөлтийн утга санаагаар бол хүчтэй ерөнхий сайдын засаглалыг илүү нэвтрүүлсэн маягтай нэмэлт өөрчлөлтүүд байна гэж яриад байгаа. Тэгэхээр бол нөгөө ерөнхий сайд маань их хурлаач атгчдаг, хянчдаг. Засгийн газраач бүрэн хяндаг, сайд нараа өөрөө бараг томилдог. Тийм учраас хүчтэй ерөнхий сайд өөрийнхөө одоо хөтөлбөрийг хэрэгжүүлэх бүрэн боломж бүрдэнэ гэж л яриад байгаа юм л та. Өнөөдөр Монгол Ардын намын одоо үндсэн хуулийн шинжилэл гэж байгаа бол дэндүү нүглийн нүдийг гурилаар хуурахтай адилхан юм болж байгаа. Энэ бүр яагаад гэд ингэж хийж байгааг одоо зарим судлаачд хэлэхдээ бол үндсэн хуулийг Монгол Ардын Хувьсгалт намаас яг ард түмэндээ одоо ашигтай сайд дарга нарыг номхон хөлтсөнгөө үйлчилдэг болгох энэ хууль гарч байгаа.
энэ хуулийн дотор нэг дараагийн нэг чухал онцлог дараа нь би тайлбарлая. Цаг бараа гол юм гэвэл сайд дарга нарыг шүүдэг шүүгчийг ард түмнээс сонгоно, эднээсээ хариуцлагатай болгоно гэсэн ийм зүйл орж байгаас бултаж одоо нэг тийм нэр төдий үндсэн хууль баталчвал бас нэг үндсэн хууль одоо баталцсан одоо нэг 7-8 жил дахиж үндсэн хуульд хүрэхгүй гэсэн тийм аргаар эд өөрсдийнхөө эрх мэдлийг авч явах гээд байна уу гэж судлаачид ярьж байсан. Зүгээр ард түмнийг хуурж болохгүй. А тэгээд Монгол Ардын нам, Ардсан намч гэдэг юм уу, намуудын хоорондын эрх мэдлийн зодооны талбар үндсэн хууль байж болохгүй. Бид бол тийм байр суртаа байгаа. Та түрүү Америк нэгдсэн улсыг дурдлаа л та. А одоо өнөөгийн одоо ардчлал тогтчихсон ч гэдэг юм уу, хөгжингүй орнуудын ардчлалсан орнуудыг хараад хахад ихэнх нь парламентын засгэлт орнууд харагддаг. Одоо Европын орнууд их хвчлэн тим байгаа. Гэтэл ягаад бид нас ганцаархна бараг шахуу байгаа ардчлалсан одоо ерөнхийлөгчийн засгэлтэ Америкийн загварыг дуурах хэвээр би тэр чинь бол манаттай харьцуулах юм бол жоохон шал өөр нөхцөл байдалтай байгаа юм шиг холбооны маш том гүрэн. А гэтэл бол Европын маш олон жижиг орнууд дайн ч гэдэг юм уу, бид нас их хвчлэн одоо парламентын нэг бол үндсүүлэлт хаанцагтай, нэг бол одоо ерөнхийлөгч нь билег тэмдгийн чанартай, ерөнхийсэд нь илүү их мэдлэлтэй тийм бүтцтэй л байгаад ах шиг юм л та. За яг бүр таны асуултанд би одоо маш товчхон хариулах юм бол яг хуу ажил хийлэх ачааг нь бол одоо ерөнхийлөгчийн засгалтай болгож ачааг нь сайн олон хүнд ингэж эсрэгцүүлэхгүйгээр өгөө гэж байгаа. Бидний үндсэн хуулийн туулийн зорилго бол ард түмэн хамгийн их эрх мэдэлтэй байлгая л гэж байгаа. Ард түмнийг л хамгийн эрх мэдэл. Ерөнхийлөгчч биш, ерөнхий сайдыгч биш. Би одоо ерөнхийлөгчийн сонгуульд өрсөлдөж исэн. Одоо танай телевизэд одоо ерөнхийлөгчийн сонгуулиос хойш нэгч ороагүй. Ер нь өөр телевизээр ороаг байх. Тий, ер нь. Тэгэхээр Монголын ард түмэндээ баярлалаа. 2 тэрбумтай өрсөлдөж ард түмнийхөө төлөө чин сэтгэлээсээ зүтгэж яхад гайхалтай их дэмжлэг үзүүлж одоо надад саналаа өгсөн тэр ахын дус одоо ард түмэндээ баярлалаа. Улам их зүтгэнэ гэдгийг илэрхийлж байна. Боломж олдож байна шүү дээ. Таны эфирийг ашиглачлаа. А энэ дээр юу гэж хэлэх гээд вэ? Ерөнхийлөгч би нэр дэвшиж яхад би ерөнхийлөгч болвол жирийн хүмүүсийг төлөөлнө, нийт маса төлөөлнө. Багш, эмч, зах дээр ажиллаж байгаа ажилтнууд, малчин, ажилгүй залуучууд, үйлдвэрчин, жижиг дунд үйлдвэрлэгчдээ би төлөөлнө. А энэ том том олигарх бизнесмэнүүдийг бол энэ хүмүүст ашигтайгаар ажиллах боломжоор нь хангана. Тэгэхгүй тэдний төлөө засгийн газар улсын хурл үйлчлэлдэг байдлыг зогсооно гэж нэгдүгээрт бүр ярьжсэн. Хоёрдугаар гол зүйл гэвэл ерөнхийлөгч цэцгийг томилдог, шүүгчнэрийг томилдог энэ эрх мэдлийг ард түмэндээ өгнө. Энэ эрх мэдлийг ард түмэндээ өгнө гэж бүр амлаад гэрээ хийжсэн. Өөрөлдвөл ерөнхийлөгч хүн бол ажил хийдэг. За том том Монголын ард түмэнд яаж ажлын байр бий болох вэ? Энэ бизнес эрхлэгч нарт яаж гадаад зах зээлийг нээж өгөх вэ? Яаж технологийн нээж өгөх вэ гэдгийг ерөнхийлөгч нар яВДэг. Меркель канцлер л да. Тэр хүн одоо Хятад руу айлчлахлаар зэрэг манай Германы компаниудад одоо машин үйлдвэрлэгчнэрийн компаниудыг Хятадын зах зээл руу ороход та нар туслаач л гэж яриа хэдэг. Манай энэ ерөнхийлөгч ерөнхий сайд тийм л ажил хийх хэрэгтэй болохоос биш, гүйдэг гүйдэг ажил биш ээ. Зах зээл нээх ажил. Энэ бизнес эрхлэгч нарт Монголдо байгаа хэдэн тендерийг булаацалдаж бие биентэйгээ өрсөлдөхийн оронд гадаадын том тендерийг Япон орныг тэр чигээр нь зис турбаагаар хангая гэдэг тэр том ажлыг ерөнхийлөгч ерөнхий сайд очиж л авчирдаг болохоос биш, нэг компани яваад авчирхад хэцүү шүү дээ. Энэ ажлыг хийе. Харин энэ доор байгаа сайд дарга нар өөрийгөө оруулад тэр ерөнхийлөгч өнөө сайд дарга нар энэ эрх мэдэлтнүүд хүмүүсийн төлөө үйлчлэхгүй байвал түүнийг шүүдэх шүүгчийг ард түмэн өөрсдөө сонгооч гэдэг энэ эрх мэдлийг л өгөх гэж зүтгэсэн. Өгнө. Энийг өгнө. Тэгэхээр энэ одоо инкори даргын санаачилсан Монгол Ардын Хувьсгалт намаас санаачилж байгаа олон хуульчид, олон ард иргэдийн санаа бодол орсон энэ дээд хуулийн бас нэг үзэл санаа нь дарга нарыг л хамжаарахтай байх гэж байгаа. Сайд дарга нарыг, даварсан дарга нарыг, сайд нарыг хагартлаа баяжихын зогсоож ард түмэнд үйлчлэдэг болох гэсэн.
Тэрний төлөө за би одоо яаж хариуцлагатай байлгадгийг ярьлаа. Дээр нэмээд эдний энэ засгийн газар улсын хурлаар байдаг хүмүүсийн хамгийн том хулгай бол уул уурхайн лиценз. Эндээ бид уул уурхай газрын хэвлийн баялаг, уул уурхайн баялаг бол ард түмний дундын өмч мөн гэж заасан байна. Ард түмний дундын өмч мөн. Одоо үндсэн хуульд юу гэж заасан гэж? Төрийн өмч гэж заасан байна. Уул уурхайн баялаг төрийн өмч юм бол төр гэж яг хэний хэлээд вэ? Дорж, дондог, дулмаа, батаа гэж байгаа болохоос биш. Яг төр гэдэг нэртэй хүн байхгүй. Төр гэдэг бол 3 сая хүний эрх ашиг. Тэгэхээр энэний ард эзэнгүйдүүлж төрд гарсан хүмүүс энэ уул уурхайн баялагыг хулгайлдаг байдал Монголд гарсан. Энийг зогсоохын тулд тодорхой эзэн бийтэй болохын тулд төрийн өмч байна. Аюу толгой гэдгийг бол нийт ард түмний санал асуулгаар шийдэе. Өнөөдөр одоо гэрээнд өөрчлөлт оруулахуу гэдгийг хідэн дарга нар сайд нар шийдээд тэрүүгээрээ Сүмэрх оюутлогод Рио Тинтод бараа бүтээгдэхүүн шахдаг энэ бизнесээ зогсоогоод ард түмэн даяараа асуух хэрэгтэй. Эрдэнтийн уул уурхайг одоо нэг банк авах уу, төр авах уу гэж ярихын оронд төрийн өмчтөө мөн яах вэ гэдгийг ард түмэн даяараа санал асуух хэрэгтэй. Энэ одоо жишээ нь одоо энэ манай энэ зарим эдийн засгийн яриа л өгдөө Кодиалко гэж ярьдаг одоо Чилийн том том ордууд, зэсийн ордуудыг ярьдаг. Бүгд 100% төрийн өмч. А төрийн өмчтэй мөртлөө менежмент нь бол хувийн компани хийж болно. Тэр худалдаа хөгжлийн банк Эрдэнтийн менежментийг хийхийг үүсэхгүй. Хяналтаа төр тавь, ард түмэн тавь. Би одоо бодтой. Эрдэнтийн Ахмад ажилчны холбоо нь хяналтаа тавих хэрэгтэй. Тэднээс хулгай хэлгүүлэхгүйгээ мэдэн шүү дээ. Та одоо энэ эрдэнтийн асуудлыг нэлээд дурдчихлаа. Аа тэгээ нэгэнт дурдсан юм чинь би оюутлагаас хэлээд дурдсан. Эрдэнтийн асуудлыг одоо ер нь яаж шийдэх гэсэн юм бэ? Нэгэнт л одоо энэ хувийн компани аа орсуудтай тохироод засгийн газар өөрөө зөвшөөрлөгцсөн байдаг. Тэгээ ингээд хөвжлөд автсан байхад нь бүх юм өнгөрцөн байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо бид нас одоо ер нь яах хэвээр энэ буцаагаад булааж авахар нэг хувийн өмч булаасан болчиход байдаг. Аа тэгхгүй ихээр бид нас нөгөө тухайн үе засагт ажиллаж исэн ерөнхий сайдаа ч юм уу шийтгээд өнгөрөх гэсэн юм ер нь ямар арга хэмжээ явах хэвэл энэ бол ард түмний өмч хэвээр энийг худалдаа хөгжлийн банк булааж авч чадахгүй гэж үжил чинь мөнгөний төлөө авцсан гэдэг шүү дээ. Мөнгөний төлж аваагүй төрийн мөнгөөр тэрийг одоо speculation гэж яриад байгаа шүү дээ. За одоо lower хийсэн. Тэгэхээр энийн улсын хурал нь шийдвэрээ гаргацсан. Засгийн газар нь шийдвэрээ гаргацсан. Ганцхан дээд шүүхийн зоригтыг худалдаа хөгжлийн банк тавьсан. Тэгээд нөгөөх нь одоо тавьсан эзнийхээ төлөө алхаа зогсон. Энийг өнөөдөр шударга үнэн гэж бодоод заазаа гээд тавиад туух юм бол энэ одоо Эрдэнтеэс орж ирдэг энэ их ирээдүйн ашхийг зүгээр нэг хувийн компани зүгээр бэлгэлж яах гэсэн үг. Хоёрдугаарт Эрдэнтийн үйлдвэрт ажилласан үе үеийн олон мянган жирийн хүмүүсийн хүч хөдөлмөрөөр өнөөдөр Эрдэнт бүтэж байгаа. Эрдэнэ зүгээр л нэг бетон, гэрэл, суур машин, бялааз гэдгээс бүтээгөө. Хүмүүсийн хүч сэтгэл байдаг. Энэ бүх хүмүүсийн одоо бит бус. Тэр хөдөлмөрийг яагаад үнэлэхгүй байгаа юм? Тэгэхээр өнөөдөр улсын их хурал засгийн газар шийдвэрээ гаргачаад байхад худалдагдсан шүүгчийн өмнө хүчгүүдтэйгээ хүчгүүдж байгаа. Энэ одоо сайд дарга нарын булааг дэлгэх ёстой цэцэн юу ч хийхгүй байгаа явдал бол үндсэн хуулийн яралтай өөрчлөлт цэцэг ард түмнээ сонгоо гэсэн үг. Шүүгч нар ард түмний төлөө үйлчлдэг байх хэвээр өөрсдийн тавьсан лоббитсан хідэн банкны эзэдүүдэд үйлчлдэгэ зогсоох хэвээр. Энэ бол Монгол оронд уул уурхайн баялаг болон бусад баялагуудыг ард түмэн зориулах үндсийн үндэс. Тэр учраас бид энэ шиндэд хуулийг байнга ярьж байгаа. Эрдэнтег алдаагүй. Тэднээс баярлах болоогүй. Парламент ерөнхийлөгч гэж дөрүүнийхээ яриа л үргэлж дөр. А парламент ерөнхийлөгч засаглалтаа гэдэг дээр манайх чинь 92 оны үндсэн хууль дээр үндсэндээ бол нэг геополитик сонголт хийсэн гэж өөрөөр хоёр их гүрний дунд байдаг. Тийм учраас нэг ерөнхийлөгчд бүх эрх мэдлээ өгчхөөр бусдын нөлөөнд орохтой амархан бусдын нөгөө күүгэлтэй болох одоо магадлал эрсдэл өндөр байна. Тийм учраас ингээ олуулаа ингээ хилцэн шийддэг бахан манай өөрийн арчлалын за тэр тусан бүр аюулгүй байдлын баталгаа юм биш үү гэж судлаачд ярьж байгаа л та аюулгүй байдлыг судлаад хүмүүс одоо хуульчд гэдэг юм уу те. Тий. Тэгэхээр талбай дээр
нэг олон 76 генерал байхын оронд одоо жишээ нь олон генерал байхын оронд нэг сайн хурандаа байгараа гэсэн үг байдаг л да. Тэрэн шиг яг ажил хийх гүйцэтгэх эрх мэдэл дээр яг нэг толготой байя гэж хэлж байгаа. А тэрнээс биш шийдвэр гаргаад хаашаа явах вэ гэдэг шийдвэр гаргахтаа бол хамаагүй 76-аараа шийддэг. Бүр би олон болох гээд байгаа шүү дээ. Ардын хурал гэдэг баг нэг 800-900-аад хүний хурал Монгол орон хаашаа явах уу, ямар шийдвэр гаргах уу гэдгийг нэг хүнд би өгөхийг хүсээгүй. А нэг хүн тэр шийдвэрийг хэрэгжүүлэхэд онцгой анхаар. Олон толгой өгчлөөр нөгөөдөл чинь бие биендээ лахаад хэрэгжүүлэхгүй байгаа. Жишээ нь оюут толгойг яаж ямар гэрээ байгуулах уу, яаж гэрээ байгуулах уу гэдгийг олоолаа ярьж шийдээ. Ардын хурал гэж боيو сум болгоноос баг хороо болгоноос гişүүд төлөөлөгчд ирээд одоо ардын хурал энэ томоохон ордуудынхаа шийдвэрийг бүр ард нийтийн иргэд нийт ард түмний санал асуулгыг авч жагаад тэгээ шийдье гэж байгаа шүү дээ. Аш тэр шийдсэн шийдвэрийг заамчлууд байхгүй нэг хүн хардлагаар хариуцсан. Одоо чи нөгөө нэг хүн оюу толгоогоос өдр болгон сая доллар Монголд орж ирнэ, орж ирэхгүй бол би хардлагаар хариуцна гэдэг гэжсэн. Өдөр нөгөө хардлагаанд нь хариуцлага тооцсон чи одоо цагаан толготой болцсон гэдэг байгаа шүү дээ. Би хардлагаа тухай ярьсан болохоос ямар цагаан толгой ярьсан юм уу гэдэг байгаа шүү. Ийм инээдтэй байдлыг зогсоохын тулд шин дээд хуйлаа энэ цэцэн хідэн одоо энэ шүүгчнэр нь хідэн банкуудын ч юм уу хідэн улс төрчдийн гар хөл олгоо болоод ард түмний төлөө явдаг болоо гэдэг л энэ бидний туулийн үнэн. За тэгэхээр манай цаг маань ирэх гэдэг тусч байна. Гэхдээ би нэг асуулт асуумар байна л да. Ер нь одоо ингээд үндсэн хуйлаа бид нас яаж одоо сонирхлын зөрчлөхөө батлах вэ? Жишээ нь одоо манайх сонгуулийн хуйлаа өөртөө зөрлөө баталчихдаг тийм. Үндсэн хуйлаа өөртөө зөрлөө батлах гэдэг юм шиг харагдаад байна л да. Тэгэхээр одоо зарим барууны оронд жишээ нь үндсэн хуйлаа баталчаад ард нийтийн санал асуулга аваад дараагийн их хурлын гарч иж байгаа дагж үндсэн хуулийг баталдаг тэгжиж хэрэгждэг нэг тийм механизм байх шиг байна те. Цаг бага очир та маш чухал асуултыг асуулаа. Бүр асуухаасаа гэж бодож ирсэн. Би хариулъя. Энэ шин дээд хуулийг ард түмэн даяар ингээ хилцүүлээд явах үгүй наадхыг чинь сонирхлын зөрчилтэйгээр батлнаа. Нөгөө 76 чинь батлах уугүй юу? Уу тэднийг яаж шүүх вэ гэдэг хууль шүү дээ. Тэднийг яаж одоо хамжаарахтай байх вэ гэдэг хууль. Тэгээд нөгөө 76 чинь баталж өгөхгүй шүү дээ гэж ярьдаг. Тэд Улсын хурал та бид хоёрыг яаж телевизээр одоо гарах уу, яаж бэлчээрийн хууль, яаж захиргааны хууль, эрүүгийн хууль, иргэний хууль бүгдийг тед 405 хуулийг тед баталдаг. Тэднийг яах вэ гэдэг ганцхан хуулийг ард түмэн баталдаг. Тед баталдаг. Үндсэн хуульд одоогийн ч байгаа үндсэн хуульд заасан зүйл бол үндсэн хуулийг ард нийтийн санал асуулгаар дэмжигдсэн тохиолдолд улсын хурлаар сойрхон батална гэж байгаа шүү. Тэр чинь зүгээр хэлбэржүүлнэ гэсэн үг. Тэд өөрсдөө ард түмнээсээ санал асууж, албан ёсоор асуугаад дэмжигдсэн тохиолдолд тэд өгдөөгөө батлах хэрэгтэй. Өгдөөгөө хэлбэржүүлэх хэрэгтэй. Энэ үгээрээ бол энэ үндсэн хууль бол ард түмний өөрийнх нь одоо сайд дарга нарыг өөрсдөө үйлчлүүлдэг гол багаж төр гэдэг бол засгийн газар улсын хурал гэдэг бол нийт ард иргэдийг сайхан амьдруулах сайн сайхны төлөө амьдруулах хэрэгсэл болохоос биш тэднийг өмчлсөн тэдэнд сонгуульд нь тусалсан хэдэн банкны эзэдүүдийн ч гэдэм үү хэдэн олигархуудын уул уурхай эзэдүүдийн карманы багаж бишээ гэдгийг л нотолдог гол арга зам нь энэ. Би бол арга зам л ярихыг хүсэж байна. За за. Тэгэхээр бидний урилгыг хүлээж авчаа. Одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн тухай өөрийнхөө байр суурийг илэрхийлсэн танд маш их баярлалаа. Тэгэхээр эрхэм үзэгчдээ Тэгэхээр энэ удаагийн Игэл 22 нөтрүүлгийн дугаарт Монгол Ардын Хувьсгалт намын дэд дарга Гамбатар гуй хурж ирж үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн тухай өөрийнхөө саналыг бидэнтэй дэлгэрэнгүй хуваалцлаа. Та бүхэнд бас сонирхолтой мэдээлэл болж чадсан баха гэдэгт итгэж байна. Сайхан амраарай. За баярлалаа. Их баярлалаа. За.